Манай улсын өнцөг булан бүрээс эмч сувилагч эмнэлгийн мэрэгжилтэн, эрүүл мэндийн ажилтнууд гээд 800 гаруй төлөөлөл эмч нарын 6-р их хуралд оролцлоо. 10 жилийн дараа болж байгаа их хурлаар эрүүл мэндийн салбарын ололт амжилт, тулгамдж байгаа асуудал, цаашид хийж хэрэгжүүлэх ажлын талаар зөвлөлдсөн юм а. Сүүлийн жилүүдэд эхнэрээ эндэгдлийг бууруулахаас гадна 0-5 насны хүүхдүүдийн эндэгдлийн гол шалтгаан болж байгаа уушигны хатгалгаа өвчнийг 46% бууруулжээ. Мөн 2016 оноос хойш хэрэгжүүлсэн эрүүлшүүд эрүүл хүүхэд аяны хүрээнд 90 гаруй мянган хүүхдийг эмчилгээнд хамруулсан байна. Харин хүн амын дунд зүрх сэтгэлийн өвчлөл жихрийн шижин нэмэгдэж байгаад салбар ям анхаарал хандуулахаас гадна сүрийн өвчлөлд онцгой анхаарч ажиллаж байгааг салбарын сайд илтгэлдээ дурдж байна. 24 сарын эмчилгээг 9 сар болгох эмчилгээний шин аргыг нэвтрүүлсэн цөөхөн орны нэг болж чадлаа. 2015-16 онд сүрийн тоног төхөөрөмжөд 1.1 тэрбум төгрөг зарцуулж байсан бол сүүлийн 2 жил олон улсын төсөл, олон улсын байгууллагын тусламжийн хүрээнд 5.8 тэрбум төгрөг зарцуулад байна. Үүний үр дүнд хүүхэд залуучуудын дунд мэддэхгүйгээр тархаж байсан сүрийн халдвар өвчлийг эрт илрүүлэн эмчилж байна. Өнөөдрийн байдлаар ерөнхий боловсролын 49 сургуулийн багш сурагчдыг үзлэг шинжилгээнд хамруулан 93 тохиолдлыг шинээр илрүүлж эмчиллээ. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 4443 эрүүл мэндийн байгууллага үйл ажиллагаа явуулж 11169 эмч, 50274 ажилтан ажиллаж байна. Хүн амд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхэд техник тоног төхөөрөмжийн асуудал хамгаас чухал гэдгийг 6-р их хурлд оролцсон төлөөлөгчд онцолж байгаа маа. Тиймдээж тоног төхөөрөмжийн шинжилэл засгийн газраас онцгой анхаарал хандуулж өмнөх оноос 2 дахин их төсвийг энэ онд зарцуулжээ. Үүний дүнд алслагдсан аймагуудад тоног төхөөрөмжийн шинжилэл ирс сайжирсан хэлж байна. Эрүүл мэндийн салбарт оруулж байгаа хөрөнгө оруулалт сүүлийн жилүүдэд бас нэмэгдэж байна. Ялангуяа багш төхөөрөмжийн шинжилэл, боловсон хүчний сургалт, хөгжил, за тэгээд барилга байгууламж шинжилэгдэх, баригдах энэ төргээд асуудлууд нэлээд шийдэгдэж байгаа. За Ус аймаг маань эрүүл мэндийн салбар 2018 оныхаа ажлаар Монгол улсын хэмжээнд хэрэгүүлсэн байгаа. Тиймээс зарим хүндрэлтэй тохиолдох газар дээр нь шийдэх асуудлууд гардаг. Үнтэй холбоотой бас тоног төхөөрөмжийн хангалтын асуудалч хөдөөдөр нь багаж тоног төхөөрөмж хангалтгүй. Гэхдээ сүүлийн одоо хэдэн жилдээ нэлээд онцлогооны аппаратуудаар хангагдж байгаа. Энийн дагуу одоо хөдөөд жилдээ манай аймаг бол 2500-аад жилдээ хагалга орж байгаа. Бусдын аймагуудын зарим аймагуудын унцаас 2 дахин их хагалга орж байгаа. Салбар ямнаас эмч мэрэгжилтнүүдийг дэмжих чиглэлд анхаарч мэрэгжлэрээ 25 жилээс дээш тасралтгүй ажилласан эмч мэрэгжилтнүүдэд зөвлөх зэрэг олгох, 25-аас доошгүй жил ажилласан эмч мэрэгжилтнүүдэд үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл шууд олгох, багийн эмч нарыг 3 жил тутам сургалтанд хамруулах зэрэг олон арга хэмжээг авахруулжээ. Харин цалин хөлс нийгмийн асуудалд дараах байдлаар анхаарна гэдгийг хэлж байна. Өнөөдөр одоо Монголын зах зээл дээр ашиглагдаагүй орон сууцнууд олноороо байгаа. Үүнийг одоо боловсролын салбарынханда, эрүүл мэндийн салбарынханда хөнгөлтэй нөхцлөөр ингээд өгөх юм боломж бол бий. Тийм учраас энийг бол одоо мэдээч хэрэг улсын хурл засгийн газрын төвшөнд бол одоо энэ барилгын компаниудтай, банкудтай ярилцаж шийдэх асуудал. За эрүүл мэндийн салбарыг хариуцж байгаа сайдын хувьд энэ асуудлыг бол байнга тавьж байгаа. Ингээд манай санхүү гэхэн тооцоолсноор үзэхэд бол ер нь 2020 он гэхэд манай эрүүл мэндийн салбарын ажилтнуудын цалин одоо 55% нэмэгдэх ийм сайхан боломж бүрдэж байгаа. Гэхдээ энийг бол бид сангалтай гэж үздэггүй. Эдийн засгийн хөгжил дэвшил, инфляцийн түвшиндээ уялдуулан шатраатай нэмэгдүүлэх үчиртэй. Монголын эмч нарын 6-р их хурал төрийн ордонд 2 өдөр үргэлжилнэ. Өнөөдөр ажлын амжилт гаргаж, салбартаа манлайсан 12 ажилтнанд эрүүлийг хамгаалах тэргүүний ажилтнанд цал тэмдгийг гардуулсан юм а.